За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар уу COVID-19-ийн талаарх ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За коронавирус халдвар дэлхийн 216 улс орны нутгад дэвсгэрт бүртгэгдэж 18 сая 214 мянган хүн өвчилж 695 мянган хүн эмтсэн бол 11 сая гаруй хүн эмчлэгдэж эмнэлгээс гарсан байна. За өвчл 4 хоногийн дотор 1 саяар нэмэгдэж халдварын тархалтын эрч огтхонч буурахгүй байгааг та бүхэн энэ үзүүлэлтээс харж байна. За 24 цагийн дотор энтгэхт 50 мянга, Америк нэгдсэн улсууд 47 мянга, Бразилд 16 мянган хүн шинээр коронавирусын халдвар авсан. Дэлхийд дахин 24 цагийн дотор өвчл өндөр бүртгэгдэж байгаа ихний 3 оронд одоо байна. За ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын онцгой байдлын хороо нас мэдээлэхдээ за тус онцгой байдлын хороо 3 сарын өмнө бол хуралдсан. За 3 сарын өмнө хуралдахад COVID-19 тухайн үед бол 3 сая тохиолдол мэдээлэгдэж 200 мянган хүн одоо нас орж байсан бол өнөөдрийн байдлаар тохиолдлын тоо 5 дахин нэмэгдэж 18 сая хүн өвчилсэн. За эндсэн хүний тоо 3 дахин одоо нэмэгдэж 695 болсон байна. За ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын онцгой байдлын хороонд вирусыг хяналтандаа авахд улс орнуудад онцгойлон одоо үргэлжлүүлэн хэрэгжүүлэх анхаарах хэдэн одоо зөвлөмжийг гаргасан байна. За үүнд нэгдүгээрт дэлхийн улс орнууд коронавирус халдвар уу COVID-19-тэй тэмцэж байгаа тэргүүн туршлагаа бие биендээ хуваалцах, за засгийн газрын үүрэг оролцоо манлайлалыг дээшлүүлэх, шинжилгээ ухааны нотолгоо дуршлагын суурилсан үндэсний стратеги хэрэгжүүлэх, за мөн хариу арга хэмжээг тухайн орн нутаг, бүс нутаг болгон өөр өөрийн онцлог тохирсон хариу арга хэмжээний менежментийг одоо сайжруулах шаардлагатайг бол онцлон тэмдэглэсэн байна. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал засгийн газар болон иргэдэд цар тахлын тагсан зогсоохын тулд дараах одоо үндсэн зүйлд бол анхаарлаа хандуулахыг хичээнгүйлэн уриалсан байна. За үүнд нэгдүгээр засгийн газрын хувьд шинжилгээ сайн хийх, 2-дугаарт хавдлыг тусгаарлах, илрүүлэх, 3-дугаарт нь тусгаарлах, 4-дугаарт нь эмчлэх гэсэн энэ дөрвөн одоо арга замыг бол сайн одоо хийх шаардлагатай. За хувь хүний хувьд бол 1-дугаарт хүн хоорондын зай барих, 2-дугаарт нь амны хаалт тогтмол зүүх, 3-дугаарт нь зөв ханиаж найтах арга дадлыг эзэмшиж хөвшүүлэх, 4-дугаарт нь гараа сайн гоох гэсэн энэ одоо дөрвөн зүйлийг бол хувь хүн болгон хэрэгжүүлэх шаардлагатай гэдгийг бас уриалсан байна. За ингээд бид одоо халдвараас урьдчилан сэргийлэхэд туслах хид хідэн үр дүнтэй вакцин гарна гэж найдаж байна. Гэсэн хэдий ч одоогоор эд шидийн шийдэл гэж байхгүй бөгөөд хизээч байхгүй байж болно гэдгийг одоо онцлон анхааруулсан байна. Тэгэхээр бид нар ямар нэгэн эд шидийн шийдэл ирлгүйгээр хувь хүн болгон одоо өөрөөсөө шалтгаалах энгийн одоо зүйлүүдийг хэрэгжиж байх хэрэгжүүлж чадвал бид нар бас цар тахлаас сэргийлэх боломж нь одоо байна. За манай хөрш Оросын холбооны улсад 24 цагийн дотор 5394 хүн одоо өвчилж 78 хүн эмчсэн байна. За бүгд найрамдахад ард улсад 114 тохиолдол шинээр бүртгэгдснээс 6 нь бол гадаадаас өөрлөгдөн орж ирсэн тохиолдол байна. За мөн одоо арлын Япон улсад бол өвчил бас сүүлийн 14 хоног нилээд ирчтэй одоо байгаа. За ингээд 691 хүн өвчилж 2 хүн эмчсэн юм одоо байна. За COVID-19-ийн талаар бол дэлхийн улс орнууд өвөрмөц одоо арга хэмжээг авч одоо хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ талаар та бүхэнд зарим одоо мэдээллийг танилцуулъя. За нэгдүгээрт нь Америк нэгдсэн улсын Айовагийн нийгмийн эрүүл мэндийн сургуулийн эрдэмтэд амны хаалтыг бүх нийтээр 3-7 хоног ийн одоо хугацаанд зүүх юм бол халдвартын тархалтын төвшинг 2 хуваар бууруулж болно гэж үтсэн байна. За энэ өөрөөр хэлбэл 230-аас 450 мянган хүнийг коронавирусын халдварыг шинээр авахар урьдчилан сэргийлэх боломжтой гэдэг ийм одоо дүн гаргачээ. Тэгэхээр үнэхээр амны хаалтыг тогтмол зүүх гэдэг бол үнэхээр одоо ач холбогдолтой гэдэг нь өдр болгон дэлхийн эрдэмтэд дэлхийн улс орны олон одоо судлаачдын судалгаагаар байн одоо нотлогдож байна. За 2-дугаарт нь хичээл эхлэхийн өмнө Австрали болон Их Британий эрдэмтдүүд бол сургууль хичээл эхлэхийн өмнө дараах одоо арга хэмжээг авах нь зүйтэй гэсэн ийм зөвлөмжийг гаргасан байна. Үүн 1-дугаарт нь халдвартай тохиолдлыг эрт илрүүлэх. За 2-дугаарт нь лабораторийн шинжилгээг өргөн хүрээгээр хийх. 3-дугаарт нь батлагдсан тохиолдлын хавтлын судалгааг одоо сайн хийж халдвартай эсвэл шинж тэмдэггүй юм хүмүүсийг бол тусгаарлах арга хэмжээг бол сайтар авах хэрэгтэй. Ер нь тусгаарлалт
энэ дэглэм гэдэг бол маш одоо чухал. Энэ өвчний хувьд бол бас лабораторийн болон одоо харуултан тандалт халдвар судлалын хувьд тэр хүнийг тандан ажиглаж байгаа чухал зүйл шүү гэдгийг бол онцлон тэмдэглэсэн байна. За мөн 3 дугаарт Америкийн нэгдсэн улсын халдварт өвчин харшил судлалын үндэсний төвийн захирал доктор Паучи одоо хэлэхдээ ихтэй сургууль коллежиг нэгтээ лабораторийн шинжилгээг тогтмол одоо сайн хийх хэрэгтэй. Тэрний дараа тусгаарлалтын арга хэмжээг маш өргөн хүрээгээр одоо сайн авах хэрэгтэй. Ер нь хавдлыг илрүүлж тусгаарлна гэдэг бол үнэхээр одоо энэ цар тахлын хувьд бол өрмц одоо үр дүнтэй сайн арга байна шүү гэдгийг бол бас анхааруулсан байна. За манай улсын хувьд 24 цагийн хугацаанд бол 119-р одоо утсанд 141 дуудлага зөвлөмж зөвлөгөө мэдээлэл өгсөн. За шуурхай аппликейшнэр Америкийн нэгдсэн улсаас Монгол улсын нэг иргэн утасдаж коронавирусын эмнэл зүй шин шинжилгээний талаар бол зөвлөгөө авсан байна. За 24 цагийн хугацаанд Сүмүүт буюу сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн 1802000 дугаарт 14 хүн одоо холбогдож сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой зөвлөмж зөвлөгөөг авсан байна. За ингээд эмнэлгийн тусламжийн бэлэн байдлын талаарх мэдээллийг танилцуулна. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн минь түргээд эрүүл мэндийг хүсье. За өнгөрсөн 7 хоногт Улсын онцгой комиссийн шуурхай штаб бас зохион байгуулсан 5 удаагийн нислэгээр 1221 иргэнийг бол хүлээж авч тусгаарлан ажиглалтанд байранд бол байгаа. Үүндээс цэргийн төв эмнэлэгт 43 иргэн, халдвар төвчин судлалын үндэсний төвд 12 иргэн бол энэ эмнэлгийн тусламж үйлчлэгээ авч байна. Босад иргэд тусгаарлан бэлтгэсэн тусгаарлах байранд бол байна. За бид бас үүнээс гадна замын өвд Алтан булгын бомтоор орж ирж байгаа ялангуяа ачаа тээврийн жолооч нар иргэдэд тандалт судалгаагаар хийх ажлаа үргэлжлүүлж байна. Ер нь 6-1 сарын 9-ноос хойш өнөөдрийг хүртэлх хугацаанд яг тусгаарлан ажиглах байраар дамжиж 16288 иргэн бол энд ажиглан тусгаарлалтанд бол байлаа. За өнөөдөр бол 2677 иргэн тусгаарлах байранд байна. Орчин 23 иргэн нэмэгдэж ирсэн. За энэ тусгаарлаа ажиглалтанд тусгай үргийн онцгоор бол зорилттой бүлгийн иргэдээ илүү татаж авч байгаа үйл ажиллагаа маань хэвээр үргэлжилж байгаа. Тусгаарлаа ажиглах байранд одоо 5 хүртэлх насны 100 иргэн хүүхэд, жирэмсэн эмэгтэй 62, хорт хавдартай хүн 6, одоо хөгжлийн бэрхшээлтэй 7, за бусад одоо чихрийн шижин, артерийн даралт ихсэх зэрэг энэ өвчтөе хүмүүс бол нийтдээ 537 иргэд бол нийтдээ байна. За энд бол тусгаарлаа ажиглах байранд 30 их эмч, 97 резидентийн эмч, 74 бусад мэрэгжлийн одоо эрүүл мэндийн байгууллагын ажилчид бол ажиллаж байна. За гэрийн тусгаарлалтанд нийслэл хотод бол 1465 хүн байна гэсэн та өнөөдөр биднэрт мэдээлсэн. Энд бол 144 өрхийн эрүүл мэндийн төв тусламж үйлчлэгийг бол үзүүлээд явж байна. За иргэд бас энэ гэрийн тусгаарлалтанд байх хугацаанд хөдөө орон нутаг шилжих, дүүрэг хооронд шилжих ийм байдал бол бас нилээд их байгаа. Энд бол ялангуяа нийслэл дээр бол өссөн дүнгээрээ 970 иргэн ямар нэгэн байдлаар хөдөлгөө хийсэн, гаднаас аймагудаас бол 702 иргэн буцаж орж ирсэн байна. Орон нутагт тусгаарлалтанд 591 иргэн аймагуд дээр бол байгаа. За бид лабораторийн шинжилгээ PCR шинжилгээгээр нийтдээ 37732 удаагийн шинжилгээг бол хийсэн. Энд бол за цэргийн төв эмнэлэг өнөөдрийн байдлаар 76 хүнтэй байна. За энд яг эрчим тэмчилгээний тасагт 3 иргэн маш хүнд бол байгаа. За мөн бас бусад хүнд гэсэн онштой биеийн байдал нь хүнд гэсэн 12 иргэн энд бол байна. Ихэвчлэн хавдар, мэс заслын дараах тусламж үйлчлэгээ, хийм эмчилгээ хийлгэж байгаа гэдэг юм уу, иймэрхүү онштой иргэд бол байгаа. За тусгаарлан ажиглах байруудад манай төрөлцөн мэрэгжлийн эмчнэр дуудлагаар очиж мэрэгжлийнхаа тусламж үйлчлэгийг үзүүлэх ажилд бол мөн хийгдэж байгаа. Улсын 1-р төв эмнэлэг, 3-р эмнэлэг, их хүүхдийн эрүүл мэндийн төв, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн эмчнэр өнгөрсөн 7 хоногт тусгаарлах байруудад очиж мэрэгжлийн зөвлөгөөг өгсөн. Мөн гэрийн тусгаарлалтаас нэг иргэн халдвар төвчин судлалын үндэсний төвд ирж төрсөн. За энэ
кесрүмс заслаар хожуу анхны жирэмсэн эмэгтэйд төрсэн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их орох эмэгтэйчүүдийн эмч, нарийн эмч нар очоод халдвартын эмч нартай хамтаад төрөлтийг удирцаа хүүхдийн биеийн байдал бол сайн байгаа. За урд нь мөн бас халдварт өвчин судлалын үндэсний төвд нэг жирэмсэн эмэгтэй тусгаарлах байрнаас дотор өгөр нь толгой өвднө гэсэн зовиртойгоор бол шилжиж эмчийн хяналтанд бол шилжсэн байгаа. Та бүхэн мэдж байгаа нисгсээ онгоцонд төрсөн хоёр ихрийг. За энэ хоёр ихрийн биеийн байдал бол доктортой байгаа. Биеийн бага байгаа учраас энэ гэрийн тусгаарлалтынхаа хугацаар халдварт өвчин судлалын үндэсний төвдөр үргэлжлүүлэн хийгдэж байгаа. За зоноосын өвчин судлалын үндэсний төв мөн энэ хариу арга хэмжээний 6 8 баг нь энд бол дуудлага хийгээд тээврийн хэрэгсэл, тусгай үргийн онгоц, галт тэрэг, иргэдийн ирж байгаа иргэдийн ачаа, тээш, ер нь бол энэ каргоор ирж байгаа ачаануудад халдвар эцсийн халдвар гутгэлүүдийг бол бүгдийг нь хийгээд ингээд явж байна. За эрчим тэмчилгээний тасгуудаар эмчилгэж байгаа иргэдтэй бол хандалтаа хийсэн хэвээрээ байгаа. За энд бол өөрчлөлт бол ороогүй. Түргэн төсөлмжийн дуудлагын одоо бүтцэнд мөн бас өөрчлөлт ороогүй. Хоногтой 1934 түргэн төсөлмжийн дуудлага бол дуудсан байна. За бид ер нь бол эрүүл мэндийн сайдын тушаалаар байгуулагдсан энэ тохиолдлын удирдлагын баг нийт энэ ковидын үеийн одоо бэлэн байдлаа хэрхэн хангаж байгаа вэ гэдэг өмнөх хийсэн бүх үйл ажиллагаан дээр одоо анализ хийгээд энийг нягтлаад төлөвлөгөөгөө бол дахин шинжилж цааш нь боловсруулж ингэж ажиллаж байна. За энээс гадна бол улирлын томоогоо сэргийлэх, улирлын томоогийн үеийн эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах төлөвлөгөөн дээр бол бид бас ингэж ажиллаа явж байна. За 8 сард бол нийтдээ Улсын онцгой комиссын сурхай штабын төлөвлөснөр бол 14 удаагийн нислэгээр 3359 иргэн ирнэ гэсэн ийм мэдээлэл бол бидэнд дурчилсан байдлаар бол байгаа. Бид энэ иргэдэд хүлээж авах эмнэлгийн тусламж үйлчилгээнийхээ талаарх бэлтгэлийг бол хангаад ингээд ажиллаж байна. За тархуур судлалын 30 дахь хоног гэж одоо бол 30 дахь 7 хоног бол байгаа. Энд бол томоогийн өвчлөл амбулаторийн нийт үзлэгийн 2.1% эзэлж байна гэд. Энэ нь бол өмнөх онтой харьцуулахад бол 0.3% бага байгаа. Гэхдээ одоо иргэд маань энэ томоогоо сэргийлэх, улирлын томоогоо сэргийлэх арга хэмжээнд бас их онцгой анхаарахыг бол бид бол зөвлөж байгаа. Та бүхэн бүгд мэдж байна. Амны хаалтаа зөөх, гараа савандаж сайн угаах, энэ хүн олноор цугласан газраар бол зорчихгүй байх, хүн хоорондынхаа зайг баримтлах нь энэ ковид төдийгүй ер нь амьсгалын замын халдварт бүс өвчнүүдээс бүгдийг нь сэргийлж байгаа учраас энэ тал дээр л онцгой анхаараарай. Тэгээд ямар нэгэн өвчний шинж тэмдэг илрүүл юуны төрөнд өрх сумынхаа эмч нартаа утсаар холбоо барьж эхлээд зөвлөгөө авах нь зүйтэй гэдгийг бол зөвлөе. За ингээ гадаадд байгаа иргэд ер нь манай иргэд бол өөрсдийнхөө эрүүл мэндэд маш сайн анхаарч урчин сэргийлэх үзлэгт их сайн орж ахыг бол дахин зөвлөж байна. Баярлалаа. Одоо ингээ халдварт өвчин судлалын үндэсний төвийн тусламж үйлчилгээний талаарх мэдээллийг амсалмаа дарга мэдээлнэ. За сайн бацхан уу. За 8 дугаар сарын 3-нд халдварт өвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори, Дархан Уул аймгийн вирус судлалын салбар лаборатори, зоонозын өвчин судлалын үндэсний төвийн лабораторид нийтдээ 611 хүн шинжилгээ хийсэн байна. За бүх 611 хүний шинжилгээ нь коронавирус илрээгүй байна. За үүнд бол 7-р сарын 15-нд Сөүл Улаанбаатарын онгоцоор ирсэн зорчигчдын давтан шинжилгээ. За мөн 27-нд Франкфуртын онгоцоор ирсэн зорчигчдын давтан шинжилгээ. За хөсөөтөд тусгаарлагдсан 3 хүний давтан шинжилгээ байна. За мөн одоо ажиллах тусгаарлах байрн дээр ажиллаж байгаа эмч, резидент эмчнэр ажилчдын одоо нийт 35 хүний шинжилгээ. За эдгэрэд гарсан сувллийн ажиглалт хандлтанд байгаа 7 хүний давтан шинжилгээ. За Алтан булгын боомтор орж ирсэн 17 жолоочин шинжилгээ. За Дархан Уул аймагт тусгаарлагдад байсан 3 хүний шинжилгээ. Мөн одоо Сэлэнг аймагт Сэжигтэд тусгаарлагдсан 1 хүний шинжилгээ гээд эдгээр шинжилгээнүүдэд коронавирус илрээгүй байна. За нийт Монгол улсын хэмжээнд батлагдсан тохиолдол 293, эдгэрсэн 230, эмчлэгдэж буй 63 хүн байна. За 63 хүний 59 хүний биеийн байдал хөнгөн,
3 хүний биеийн байдал хүндөвтер, за 1 хүний биеийн байдал бол хүнд гэсэн үнэлгээтэй байна. За халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдвартын клиникэд 88 хүн бол тусгаарлагдсан эмчилгээ, танд судалгаа ажиглалтанд байна. За ер нь өнгөрсөн 7 хоногийн хоногт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон талын баруун хүсийн орнуудын шин олон сэргэж байгаа халдвар төвчөнтэй тэмцэх стратегийн хэрэгжилтийг тайлгын хурлыг жил бүр хийдэг. Энэ хурлыг бол өнгөрсөн 7 хоногт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон талын баруун бүсээс зохион байгуулж коронавирус халдвартай тэмцэхэд энэ одоо бүсийнхээ шин олон сэргэж байгаа халдвартай тэмцэх стратегийг хэрэгжүүлж, стратегийг ашиглаж ажиллаж байгаа туршлагын харилцан солилсон ийм одоо бүсийн хэмжээний 40-д улс орон оролцсон цахим хурл зохион байгуулагдсан. За энэ хурл дээр манай Номхон талын баруун бүсийн захирал Такаши Каса хэлэхдээ дэлхийн одоо хаа нэгтээ вирус эргэлдэж байхад улс орон бүр тайвширч болохгүй. Энэ вирус гэдэг бол ямар ч хил хязгааргүй хизээч хиндэж хүрээд ирдэг учраас улс орон бүр тайвширхгүй авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээгээ тасралтгүй авч бэхжүүлэх, тэр арга хэмжээг улам өргөжүүлэх тал дээр анхаарч ажиллах зүйтэй гэдэг зөвлөмжийг бол тэр улс орнуудад өгсөн. Ийм учраас манай ард иргэд ялангуяа урин дулааны үйлрэл болсонтой холбоотойгоор баг зэргийн тайвширлалд орсон байсан энэ одоо нөхцөл байдлаа сэргээж эргэж одоо бас цаг агаар бол тийм налгар тайван биш хур бороотой сэрүүн болж ирж байна. Бас саний томооны хүчил бол ганц нэгэрийн бүртгэгдэж ирж байна. Тийм учраас бүгд одоо коронавирус талбар болон бусад талбарт өвчнөд тэмцэх сэргийлэх авч хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг хэрэгжүүлж хүн бүр маска зөөж хүн бүр бол хувийн ариун цэврээ сахих, гараа угаах, олон хүн цугларсан газар очихгүй байх, хүн хоорондын зайгаан барихад анхаарах хэрэгтэй гэдгийг ард иргэд та бүхэндээ зөвлөё. За баярлалаа. За өнөөдрийн мэдээлэл дууслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За, хамсалмаа дарга. За, би сая хэллээ. Ханиад томоо бас баг зэрэг гарч ийн гэх. Тэгэхээр бол ер нь Монгол улс томоогийн харуулсан тандалтын тогтолцооны улсын хэмжээний 156 нэгжийг төлөөлүүлэн томоогийн тандалтыг бол жилийн турш хийдэг. За жилийн турш томоогийн тандалтыг хийнэ гэдэг бол тухайн улс орондоо ханиад томоогоор өвчлсөн тухайн нэгжүүд дээр хөдөө гадаагүй өвчлсөн хүмүүс эрүүл мэндийн байгууллагатай хандсан тохиолдол бүрийг бүртгэж авна. Тэндээсээ томоогийн тохиолдлын тодорхойлолт гэж байдаг юм. Тэр тохиолдлын тодорхойлолтод тохирсон өвчтнүүдээс шинжилгээ авч томоогийн лабораториудаа шинжилдэгээ. Ийм учраас манайх одоо 7 хоног бүр 50-60 хүн томоогийн харуулсан тандалтын тогтолцоогоороо дамжуулаад шинжилгээ хийдгээ. Тэгэхээр энэ хийж байгаа шинжилгээнүүдүүд бол томоо болон томоо төс өвчин амьсгалын замын цочмын хүн талбарыг үүсгэгч вирусүүдийг үүсгэдэг. Тэр сүүлийн үеийн одоо хэдэн 7 хоногийн шинжилгээнд Ирино вирус бол илэрч байсан. За Ирино вирус бол шинэ шуучин болов бас байдаг. Ханиад шуухнааны одоо энэ вирус маань бас хүн амын дунд орчилд байна гэсэн үг. Тэгэхээр бол бас ийм ханиад шуухнаа бол гарч эхэлж байна. Ард иргэд маань сэргийлэх одоо нөгөө дархлаагаа сайжруулах, эсэргүүцлээ сайжруулах энэ арга хэмжээгээ эрчимтэй аваарай гэдгийг давхар зөвлөх ийм үйл явдал болж байна. За өөр асуулт байна уу? За халдвартын клиник ер нь Монгол улсад батлагдсан 293 тохиолдлоос 260 нь эдгэсэн. За эндээс одоо эдгэсэн хүмүүсээ бид нар эдгэрсний дараагаар нь сувлалд 14 хоног тусгаарладаг. 14 хоног тусгаарлахтаа бид нар 7 хоног бүр шинжилгээ авдаг. За 14 хоногийн тусгаарлалтаас гарсан үнийг гэрийн ажиглалтанд 14 хоног байлгана. Энэ хугацаанд бас шинжилгээ аавна. За тэгээд болвол энэ одоо шинжилгээнүүдээр коронавирус илрээгүй байвал тэр хүнийг болвол ажиглалт хандлтаас бол гаргана. Тэгтээ болвол тэр хүнийг өөрт нь болвол тодорхой зөвлөмжийг өгөөд ингээд явуулж байгаа. За өнөөдрийн байдлаар сувлэлийн ажиглалтанд 17 хүн байна.
гэрийн ажилтны 47 хүн байна. За бидний одоо ажилт хандлтаас гарсан 166 хүн байна. Тэгэхээр энэ хүмүүс маань бүгд одоо вирус илрээгүй нөхцөл байна л гэсэн үг тийм. За энэ судалгааны талаар эрүүл мэндийн яамнаас бас тодруулах бах. Ер нь бол чиглэл чиглийн судалгаанууд эхэлчихсэн явж байгаа. Орныхоо нөхцөл байдал тохируулсан. Монгол улс бол бас нэг жаахан өвөрмөц. Дэлхийн бусад улс орн болвол хүн ардын хаанд бол коронавирусыг алдсан, коронавирусын цардахтай улсууд. А манай улс бол зөөврлөгдөн орж ирсэн тохиолдлыг бүртгэсэн, хараа хяналтандаа авсан. Эпидемиологийн талаар энэ зөөврлөгдсөн хүмүүсийнхээ дунд халдвар ямар байна уу, хавдтайгаа яаж харьцсан байна уу, халдвар тарааж байна уу гэдэг дээр тандал судалгаа, халдвар судлалын тандал судалгаа бол эхлээд явж байгаа. За илрээд вирус илэрсэн хүмүүсийг бид нар тухайн үе зарлж байсан. Тэр хүмүүсийг одоо сувилалт илэрсэнийхэн дараагаар 3 удаагийн шинжилгээгээр сөрөг гарс үед нь гаргаж байгаа. За одоогор бол төрүүчийн коронавирус эрг гараад хяналтанд байгаад, хяналт хандлтанд байгаад давтан одоо 3 дараалсан 3-аас 4 шинжилгээ дараалсан сөрөг гарсан хүмүүс бол гарсан. За одоогор бол сувилалт коронавирус эрг гарсан хүмүүс л одоогор байхгүй. Тэгээд шинжилгээ хяналтандаа яагаад ингэ гарсан байна. За баярлалаа. За би судалгааны дүнг судалгааны талаар хэлтэ. Бид нар сая өнгөрсөн 7 өнөрт эрүүл мэндийн сайд бүх энэ судалгаа хийж байгаа судалгааны багуудын судалгааны урчилсан одоо дүнгийн талаар ийм танилцуулга мэдээллүүдийг бол сонсож бид нар судалгаагаа одоо аль болох хурдан үр дүнгийн хурдан гаргаж одоо танилцуулах үүрэг даалгавар өгсөн байгаа. За үүгээр бол эхлээд энэ вирусийн одоо геномын бүтцийг судлах манай улсад ямар вирус SARS-2 гэдэг одоо ямар вирус одоо эргэлтэнд байгаа юм гэдэг талаар энэ талаар судалгаа энийг бол одоо шинжлэх академич доктор профессор Яндава одоо ахсан ийм одоо хэсэг ажиллаж байгаа. Энэ голцоо дандаа вирусологийн хүмүүс. За энэ хүмүүс бол 10 одоо ийм вирусыг ялгаж аваад дэлхий дахины юунд явуулсан юм бэлээ. Тэгээд дэлхийн одоо тэр дотроос нэг вирусыг бол балбын ясаар бол бүртгэж ийм авсан. Энэ бол бас их түүхэн амжилт. Манай эртнэтэд өөрсдихөө одоо гаргаж авсан вирусыг дэлхийн одоо тэр вирусийн санд одоо бүртгүүлж байгаа явдал бол бас их томоохон амжилтаа манай Монгол эртнэтийн. За хоёр дагарт нь бол клиникийн одоо эмнэлзийн талаар оюун гэрэл одоо дэд доктороор ахлуулсан ийм баг ажиллаж байгаа. За энэ бол Монгол улсад бүртгэгдсэн энэ клиникийн хүмүүсийн эмнэлзөө эмчилгээний талаар судалгаа хийж байгаа. Ер нь үндсэн судалгааныхаа бол бараг 50% бол одоо хэрэгжүүлсэн байгаа. За гурав дахь судалгаа бол анагаах ухааны доктор нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн захирал Нарантуягаар ахлуулсан энэ коронавирус халдварын үед хүмүүсийн мэдлэг, хандлага, дадал одоо ямар байгаа юм бэ гэсэн судалгаа явагдаж байгаа. Энэ бол ер нь бүх асуумж судалгаа юмнаа аваад дууссан тайлгнахтууд нэг сар гаруй одоо хугацааны дараа болох байх. Ерөнхийд нь судалгааны 70% нь бол хийгдсэн. За дөрөвдүгээрт нь энэ философийн ухааны доктор Нямсүрэнгээр ахлуулсан энэ үнэлгээ судалгаа байгаа юм билэ. Энэ эрслийн үеийн харилцан холбоонд хүн амын мэдлэг хандлага одоо ямар байгаа гэдээ. За энэ бол одоо судалгааныхаа дүнг урчилсан байдлаар гарцсан. За 6 сар гэхэд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага танилцуулах ийм одоо үүрэгтэй судалгаа. За энэ бол ерөнхийдөө бол хийгдсэн. За энэгээр бол харин манай хүмүүсийн мэдлэг одоо амны хаалтаа зөөх талаар мэдих. Ер нь энэ харилцаа холбооны мэдлгүүд бол их сайн дандаа 9-с дээш хувьтай байгаа гэсэн ийм одоо үзүүлэлтүүд гарсан. А зүгээр цааштай бол энийгэ дадал хэвшил болох асуудал бол байна гэдг нь бол судалгааны дүнгээр бол харагдаж байгаа. За ийм одоо судалгаанууд бол манай улсад бол хийгдэж байгаа. За гэхдээ бас анагаах ухааны их сургуулийн багш нар зарим одоо шинжлэх ухааны академийн одоо хүмүүс бол 1-2-ороо өөрснөө бол бас тусгай хувьчилсан одоо ийм судалгаа хийж байгаа байгаа. Ялангуяа анагаах ухааны их дээд сургуулийн багш нар бол дэлхийн болон Монголын одоо хэвлэгдсэн энэ хэвлэлдэр бол тойм одоо судалгаануудыг бол маш их хийж байгаа. Ийм одоо зүйлүүд бол байгаа. За тусгаарлах хөрөнгө талаар буян жаргал дарга. Одоогийн байдлаар хичнээн тусгаарлах байгаад байна. Хичнээн хүний хүлээ авах чадвартай байна. Одоо 8 сар бас олон улсдээ гэдэг юм. Тэр манай За би өмнө нэлээ олон удаа бас хариулж ирсэн. Тусгаарлах байранд тавигдах нөхцөл одоо шалгуурыг
тусад нь бол гаргасан байгаа. Тусгаарлах байруудыг эренбэлсэн, хамгийн түрүүнд суулгал, тэгээд амралтын газар, тэгээд зочид буудлууд, тэгээд ихтэй сургуулийн байрууд, дараа нь мэрэгжлийн сургалт үйлдвэрийн одоо суралцагчдын байруудыг тусгаарлах байраар бэлдэж байгаа гэдэг. За энэ шатлалаараа бол ерөнхийдөө нөөцөндөө авцсан байгаа. За улсын онцгой комиссийн шуурхай штаб дээр энд төлөвлөлтийн баг гэдээ ажиллаж байгаа. За энэ төлөвлөлтийн багийнхан тусгай тэр бэлтгэгдсэн одоо нөөцөнд байгаа байруудаа тодорхой мэрэгжлийн хүмүүс нь очоод мэрэгжлийн байгууллага чиглэл чиглэлээрээ үзээд ингээд бол бэлдээ явж байгаа. За энд бол бүрэлдэхүүнд нь цагдаа онцгой байдал, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, эрүүл мэндийн байгууллагын төлөөллөлүүд гэтэр оролцсон ийм төлөөллөлүүд очиж бүх зүйлд нь бол хийгээд үнэлгээ хийгээд явж байгаа. За энэ төлөвлөлтөө ер нь бол хийхдээ одоо яг энэ орж ирэх гэж байгаа хүмүүс одоо 3,300-500 тон орж ирлээ гэхэд энэ хүмүүсийг хаана хаана байрлуулах вэ гэдэг урьдчилсан төлөвлөгөөгөө улсын онцгой комиссийн шуурхай штаб дээр бол гаргаж явдаг. Тэгэхээр тэнд бол гарсан байгаа гэсэн үг. За ерөнхийдөө бид нар бүр одоо тэр яг хэлээд байгаа нөөц шүү. Тэр ихтэй сургуулийн оюутны байрыг, мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төвүүдийн байрыг энтэргээд оруудын бүгдийг ингээд аваад үзэх юм бол ерөнхийдөө нэг 20,000 орчим байр бол байх боломжтой байна гэсэн ийм зөвхөн урьдчилсан тооцоол байгаа. Тэгтээ тэр зочид буудлуудтай нь уулзаж ярилцах, тэнтэй тусгай гэрээ байгуулах гэдэг байдлаараа яг одоо ашиглалтанд ашиглаж байгаа байрны тоог бол улсын онцгой комиссийн шуурхай штаб дээр эцэлж бол гаргаж байгаа. За ерөнхийдөө улсын онцгой комиссийн шуурхай штабаас бол одоо байх ёстой норм нормативын хэмжээ ийм байх ёстой маа гэдэг зөвлөмжийг бол гаргаж бүх байруудад бол өгсөн байгаа. Тэгээ энэ дээрээ бол мэрэгжлийн хяналтын байгууллага, бусад байгууллагууд хяналтаа тавиад ингээд явж байгаа. За баярлалаа. Маргаашийн ээлжит мэдээллийн цагаараа иргэн уулзъя.